Сайн байцгаана үзэгчтэй. Спортын түүхэнд болсон үйл явдлуудыг ярьдаг нэвтрүүлгийн маань шинэхэн дугаар эхлэхэд бэлэн болсон байна. За юу нөсгөө. За тайван сага өдрийн мэнд. Өдрийн мэнд. За өнөөдөр маш сонирхолтой сэдв сонгосон байсан үзэгчтэй тайлбарлаад хэлвэл. За өнөөдөр би сонгохдоо болохоор ер нь бол жоохон гонигтай хүнд хэцүү яг тийм сэдв сонгож авсан байгаа. Гэхдээ ер нь бол яг энэ түүхээс хүмүүс бас айгүй олон зүйлийг харж болно. Ер нь бол айгүй олон өнгийн гэсэн үг л дээ. Би энэ түүхийг сонсчоод бас өмнө мэддэг байсан мөртлөө бас мэдээгүй зүйлүүд ард нь өнгөрсөн маш одоо сонирхолтой түүхүүд байсан. Тэгэхээр бас энэхүү дугаараас сонирхолтой болно гэж итгэлтэй байна. За сэдвээ хэлэхгүй. Ашууд яриад байдаг. Ер нь тэр үед ийм болсон гэдэг. Сэдвээ хэлэхгүй байдаг. За сэдв маань болохоор Манчестер Юнайтедийн Мюнхен дэх онгоцны авслаа байгаа. Ер нь Мюнхен краш гэдэг нэрээр ер нь олон танигдсан тий. Тухайн үед 1958 оны 2 сард болсон үйл явдал байгаа байхгүй. Тэгээд тухайн үед маань болохоор Мат Басби гэх одоо эрхэм Юнайтедийн менежер хийгээд за тэгээд тоглогчтой аваад Европын цомын буюу одоо аврагын лигийн маш том тэмцээн. Тий, маш Европын хамгийн том тэмцээн. Тэмцээний одоо нэг тоглолт хийх гээд Сербийн Белград хотоос хөдөлсөн байгаа. Тэндээ тоглолт хийчихэд тэгээд Белградаас буцах замдаа Мюнхен дээр буугаад ер нь бол одоо онгоц нь сэлбэх шаардлагатай болсон байгаа. Шатхуунаа. Тийм, нөхөх шаардлагатай болсон байгаа. Тэгээд хөөх гэж 2 удаа оролцсон юм байлээ. Яг тэр юуны дараа бензин авсны, шатхуунаа авсны дараа 2 удаа оролцоод 3 дахь дээр нь болохоор тухайд нэг юм газар нэг юм хайлсан цас тэгээ нэг юм тунсан уснууд аягүй ихтэй лсэн юм байна л да. Тэгээд хурдан авч чадлаггүйгээр ер нь бол нисээгүй. Тэгээд онгоцт нь яг тэр хашаандаа хосолцсон байгаа. Энэ маш харамсалтай явдал болсон. Хамгийн одоо маш 44 хүн. Тий. Нас орсон. Тэгээд хамгийн гол нь Манчестер Юнайтед клубын тухайн үедээ ирээдүй гэгдэж байсан маш олон тамирчид тий. Залуугаар өнгөрсөн энэ нөрөө одоо дэлхийн нийтийг буюу одоо спортын ертөнц гэлтгүү дэлхийн нийтийг цочирсан маш одоо харамсалтай одоо гонигт түүх болж бичигдсэн байгаа. За Мед Басби энэхүү одоо багийг Басби Babies гэж одоо тухайн үед нэрлэдэг. Тий, Басби Babies гэж нэрлэдэг. Ягаад тэгж нэрсэн гэхээр Мед Басби нөрөө баг ерөнхий менежер эс тий. Тэгээ энэхүү залуучуудыг бүр багаас нь гаргаж ирээд өөрийнх нь зорилго болохоор тухайд одоо од тоглогчийг авчрал нэг багыг ингээл хүчтэй болгодог байсан бол яг задуу байсан тэр тамирчдыг бүр ингээ өсвөр наснаас нь ахуулж хөгжүүлээд од төвчний буюу маш өндөр чадвартай тоглогч болох хөгжүүлсэн тэр сайхан одоо 2021-т 18 19-т залуучууд авч явснараа бүр одоо олон хүмүүсийн одоо ингээд сэтгэлд маш хард толболтойсэн үйл явдал болсон байгаа юм л да. Тийм шүү дээ. Тэгээ нөгөө нэг адаглал ингэдэж штэ нэг сургууль цэцэрлэгийн багш нар хүүхдүүдэд аваад гарахтаа асар их нэг сонор цэремжтэй байдаг штэ. Тэгэл энд ангиас нь эсвэл нэг л хүүхд ингээл өвдөл явхад л багш бол хэцүү болдог штэ. Ер нь бол зовоол өмнөөс нь ингээл шаналдаг. Яг тэрнтэй адилхан ер нь бол Басбигийн айгүй тийм хэцүү мэдрэмж байсан байна. Тэрнийг ярихаас өмнө хоёлаа яг Осын дараа бас юу болов те ер нь кир олон тамирчид бас газар дээр өнгөрөө бас амьд үлдсэн тоглогчд бас мэдээж байгаа тий. Тэр үеэс ч тий 44 зорчигч явж исэн. Тэрнээс 23 нас барсан байна. Яг гэхдээ яг энэ онгоцон болохоор зөвхөн Юнайтедийн багийнхнаас гадна энгийн зорчигч нар бас байсан. Бас давхар бас дээрээс нь хэвлэл мэдээллийн ажилчид буюу сэтгүүлчтэй, зурагчид, зураглаач тэднэр байсан. Тэгээ энэ өөрөө бас энгийн нэг сэтгүүлч зураглаач биш. Английн маш том одоо агентлагуудын маш нэр хүндтэй зураглаач явж байсан. Бас энэ нөрөө сэтгүүл зүйн салбарт бас болсон бас харамсалтай үйл явдал гэдэгтэй бас энэ бас холбогдож явд юм байна. Яг нөгөө айл салбартай учраас тийм ээ. Тэгээд Юнайтедийн тоглогч нараас ер нь бол 9 тоглогч нар болон Мат Басби амьд гаргасан. Тэгээд эдгээр 9 тоглогч нарын 2 нь цааштайгаа ерөөсөө талбай дээр гараагүй. Бэртэл гэмтэл болон ер нь бол нөгөө талаар бас сэтгэл зүйн асуудал байсан байна. За хамгийн амьд үлдсэн тоглогчдоос хамгийн том одоо сэтгэл зүйн дарамт авсан юм уу те сэтгэл зүйн одоо маш готролд орсон тоглогч бол багийн гол халагч Harry Greg гэдэг тоглогч байгаа. За тухайн үед Harry Greg-ийг Баатар гэж нэрлсэн. Учир нь юу гэхээр яг Осын дараа Harry Greg 2 одоо тоглогчийг амь насыг авраад дээрээс нь хүүхд тухайн үед өвчсний хүүхдийн амь насыг аварсан хүмүүс хүнлээдтэй. Тэгээ ингээ Баатар гэдэг ингээ Манчестерийн Баатар гэдэг хүртэл ингээ дууддаг болсон байсан. Harry Greg бол төс өр бодолтой байсан байна. Яг тэгэхээр би бол Баатар биш ээ. Учир нь юу гэхээр
хүмүүс ингээд намайг аварсан хүмүүсийг ярьдаг болохоос ш би тэнд хүргэсэн маш олон ингээд анд төгт найзуудтайгаа бодохоор би тэнд Баатар гэгдэг энэ нэрийг авах ямар ч надад тийм сонирхол байхгүй. За тэгээд Harry Greg нь 2020 онд нас орохоос өмнө яг өмнөхөө өгсөн ярилцлаган дээр энэ бүх одоо хугацаанд би яг л ингээд хар дарсан зүүдэнд амьдарч байгаа юм шиг надад өнгөрчлөө тий. Миний энэ амьдрал өөрөө маш ингээд орой болгон унтахад би тэр үйл явдал ингэж бодож ингэж хар дарц ирдэг байсан. Одоо би ингээд нас ороод одоо ингээд би өндөр наснаар гараад тэр ах дүү нар дээр очих жоо одоо ингээд баяртай би одоо энэ амьдралыг үнэхээр хэцүү туулж давлаа гэж өгсөн байна. Тэгэхээр энэ амьд үлдсэн хүмүүс мэдээж ямар олон дарамттай үлдсэн байгаа тий. Тэр бол аюултай ослын дараагаар сэтгэл зүйн хувьд бол одоо би физиолог тий маш олон дарамтыг авсан байгаа. За тэгээ 9 тамирчин амьд үлдсэн бол энэ 9 тамирчин маш олон одоо түүхүүдийг бүтээсэн. Хамгийн том одоо сэтгэл зүйг хангааж одоо томоохон одоо юу гэдэг 90 ирэлт хийж чадсан бол багийн менежер өөрөө байгаа тий. Багийн менежер нь өөрөө буцаад энэ багийг зэрэг өөрөө бол анхандаа л тэгсэн байл шүү дээ. Бүр нь хөл мөсө бараг болиё гэд ер нь хөл мөнгөж бараг болгоод менежер ажиллаж ихэ болиё гэсэн сэтгэл готролд автсан байжгаад эргээд ганц түүнийг өдөөж хөл мөнгөт нь авчирсан зүйл нь болохоор нөгөө нэг өргөцсөн анхан дүүс нь буюу одоо багийнх нь хүүхдүүдтэй тэднийхэн төлөө эргээд нь хөл мөнгөт орё гэж. Тэг эргээд орсон түүхт юм байлээ. Тэгээд сая хэлжсэн шүү дээ нөгөө нэг амьд гарсан тоглогч нараас гэдэг нас орсон тоглогч нараас гэдэг. Яг энэ дунд байсан тоглогч нар дунд тухайн үеийн Английн шгшээ болон тэгээд United-ийн яг тэр ирээдүг одоо өнгийг тодорхойлох байсан нэг тоглогч одоо хүлээн зөвшөөрч ярьдаг. Тэр бол Duncan Edwards гэдэг тоглогч. За энэ тоглогчийг яг ер нь бол үзэгчтэй ингээд танилцуулахад маш залуухан байсан. Дөнгөж гарч ирж түрүү хэлсэнтэй Басбигийн хүүхдүүд яг тэдэртэй адилхан мөр зэрэгцээд гарч ирж исэн. Тэгээ тоглох байрлалын хувьд болохоор ер нь бол яг талбай дээр бокс то бокс буюу хамгаалт тогтолцоонд маш одоо өр нөлөөтэй маш одоо класс тоглож байсан байгаа байхгүй. Тэгтээ дөнгөж 20 идтэй тим хэмжээнд үнэлэгдэж чинь гэхээр тухайн тоглогчийн ирээдүй болохоор бүр үнэхээр гэрэлтэй байсан байгаа. Нэгсэнд одоо Английн Манчестер Юнайтед Английн шээ багийн одоо нүүр царай болох тоглож байсан гэсэн үг тийм. Тэгээд одоо цагийн зүгээр тоглогчтой харьцуулах юм бол бидний өнөө цагт Английн шгшээ дээр Jude Bellingham-ыг ер нь бол маш өндрөөр үнэлдэг залуу гоё бие хаатай тоглолтын хувьд ухаалаг гэл те бокс то бокс хамгаалт тогтолцоо гоё шилждэг гэл. Тэгээд Bellingham-ыг болохоор тодорхойлохдоо ер нь бол world class буюу тэгээ яг л нэг бөмбөрцгийн шилдэгүүдийн нэг гэж англиад багсдаг бол Duncan Edwards-ыг бөмбөрцгийн цаадах бүр тоглогч гэж бүр үнэлдэг юм байна. Тэр залуугаараа тэгж амар үнэлэгдсэн тоглож байсан юм шүү дээ. Английн айгүй алдартай ийм сэтгүүлчнэр одоо аналистууд байдаг юм байна л да. Тэгээ яг тэд нар болохоор яг Duncan Edwards-ыг одоо ч гэсэн бүр ингэж яг тэр одоо потенциалыг нэх юм уу ерөөсөө мартдаггүй одоо ч гэсэн ингэ харьцуулаа явдаг. Түүхэнд ийм хүн байсан, ийм осолд орсон ингэдэг. Яг тэр талаас нь бас яг хөлбөмбөдний одоо сэтгүүлчнэр аналистууд айгүй их бичдэг юм байлаа. За тэгээд тухайд яг Басбигийн бие нэлээд нэгрээд ирлээ. Тэр чинь амьд гарсан ч гэсэн бие нь бас л нэг тодорхой хэмжээнд ингээд бэртэлтэй гэмтэлтэй байсан. Тоглогч нар гайг боллоо. Басби гайг боллоо. Манчестер Юнайтед бас эргээд сэргэлээ те. Тэр чинь бас сэрэхэд бас нэлээд олон хүчин зүйл нөлөөлж байгаа. Тэр чинь маш одоо багийн баг үндсэн бүрэлдэхүүнийхээ баг 70-80% алдчихж байгаа. Тэгээд яг тэрнийхээ дараагаар маш олон клубүүд хандив өгсөн гэдгсэн тий. Тэр одоо хандивын талаар ер нь иймэрхүү жишээнүүд бас олон байдаг л да тий. Ер нь спортын түүхэнд бол. Тэгээд бас би нэг алдартай үг байдгийг. Яг нөгөө нэг буцаад нүгэл мөрөө орж эхлэхтэй. Нөгөө тэр мө золгийн цомыг нь авчээ л та. Тий. Амьд үлдсэн тэр ах түүнэрийнхээ өмнөөс бид нэр заавал энийг гүйцэлдүүлэх хэрэгтэй гэдэг. Яг тэгж хэлжсэн үйл явдал хоёлын дараагийн сэдвт бас хорших эхлэх нь байна. Тэгэд сайн чи хэллээ шүү дээ. Английн United за буцаад сэргэлт авлаа. Сэргэлт авах гол нэг шалтгаан бол бусад багууд нь одоо багийнхаа залуу шилдэг тоглогч нараа одоо шилжүүлчих гэсэн байгаа United руу. Нэгсэндээ хандвал одоо тусламж маркер тий. Тэгснэр буцаагаад одоо нэг багийн одоо бүрэлдэхүүн ч буцаа сэргэж байгаа гэсэн үг. Тэгэхгүй бол энэ чи хэцүү шүү дээ. Багийн хэд хэдэн тоглогч нар ингээд шууд ингээд бүрэлдэхүүнээс ингээд байхгүй болчоор тухайн багийн оршин тогтнох тоглох нь хэцүү болчих шүү дээ. Тийм учраас бусад багууч гэсэн яг тэрэн дээр айгуу гоё үйлдэлийг гаргасан. Ер нь бол айгуу хүмүүнлэг тий. Ер нь нөгөө нэг спорт ч өөрөө маш
гоёмсог бас түүхэд зөндөө шүү дээ. Тэдний бас яг нэг гэрэлтэй тал нь бол яг ер нь бол спорт өөр ив найрамдлын одоо бэлтгэн тэгж явж байгаа шүү дээ. За тэгсэн чинь тухайн үед яг нөгөө нэг тоглогч нар шилжүүлж байгаа шүү дээ. Яг тэр үед шилжсэн тамирчдын нэг нь гэх юм бол Денис Лов болон Жорж Бест нар байгаа байхгүй. За яадаг вэ гэхээр энэ хоёр тоглогч маань United-ийн нэг цаган нэг ирний одоо төлөөлөл болсон. Зөвхөн United гэхгүй Шгшагт хүртэл. Английн. Тэгээ үнэхээр бүр нөлөөтэй байсан тоглогч нар. Тэгээд United-ийн Old Trafford мөрөөдлийн театр зингэлтгийн гадаа 3 хүний хөвшөө гэдэг. За тэр нь болохоор Bobby Charlton, Dennis Love, George Best гэсэн 3 хүний. Нөө. Тэгэхээр яагаад энэ хоёр тоглогч United-ийн одоо ирээдүйд хамгийн том нөлөөлсөний одоо яг тэр түүхийн эхлэлцийг бол яг эндээс ер нь бол бүр холбоотой болчихж байгаа байхгүй. Юм гэдэг сони юм аа тийс. За тэгээд баг бүрдлээ. United эргээд сэргэлээ, жоохон сэргэлээ. 65 онд Премьер Лиг авраг болсон байна. 7 жилийн дараа. 7 жилийн. За тэгээд 68 онд буюу нөгөө нэг ослоос 10 жилийн дараа нөгөө нэг тэр тоглох гээд явж исэн тэр тэмцээнийхаа аврагын цомыг өргөсөн. За хоёлоо энэ дэр нэг хэсэг тогтно. Тэгээд би чамд гоё тухайн нэг тоглолтуудаас нь гоё бүр илүү деталь гоё тайлбарлаад өгье. Энэ дэр айгүй гоё юм харагддаг. Би бүр энийг анх ингээд судалж байхдаа яг нэг ингээд кино үзэж байгаа юм шиг, ном уншаад байгаа юм шиг те. Яг ингээд нүдэнд ингээд харагдаад байгаа. Тэгэхээр айгүй сонирхолтой үзэгчтэй ч гэсэн сонирхолтой байж магадгүй. За тэмцээний хагас шигшээ шатанд Реал Мадридтэй таарсан. Реал Мадрид ч бол одоо бүх цаг үеийн хамгийн гайхалтай баг. Тухайн үеэс бас хүчтэй л байсан байлаа тийм. Хамгийн их төрүүлсэн баг шүү дээ одоогийн цагийн тийм. Тэгэл ер нь бүхэл одоо нөгөө нэг түүхийн мөчлөгт нэр явж л явдаг гэсэн тийм. Ягаад тэгэхээр Изааны баг гэж нэрлэдэг тийм. За United талбай дээр нэг тэгэр очсон. Хариу тоглолт Реалтай хоёр дахь тоглолт эхлэхэд эхний үед 3-1 хожиж өгчээсэн. Буюу нийт нийлбэр дүнгээрээ 3-2-оор ер нь бол Реал хожоод эхэлчихэж байгаа. Тэгээд нэг хагас л одоо 45 минут л тэсэх юм бол гарах гэдэг юм тийм. Тэгсэн чинь 3-3 болоод тэнцсэн байгаа. Хоёр одоо юун дээр хагас дээр. Тэгэд 3-3 болж тэнцүүлсэн тоглогч нь болохоор Bill Folks гэж тоглогч. Нөгөө нэг юу яасан? Осолд орсон амьд үлдээд тий. Яг тэр амьд үлдсэн тоглогч нарын нэг нь байгаа. Bill Folks тэгээд яг тэр голыг хийгээд тэр тоглолтын дараа бүр өстө зөргөлтлөө хөөсөн гэж байгаа юм. Яа. Тэгээд би зүгээр тэрийг харахтаа мань хүний дотор ер нь бол маш их юм тийм боглсон зүйл байсан. Тэр нь ерөөсөө тайлхдахгүйсэн. Тэгээд яг яж байгаа тэр тэмцээн дээрээ те энэ айгу өндөр шатн дээр хариуцлагатай яг л нөгөө нэг одоо тухайн нас орсон нөхдөдөө амлсан дээр амлалтантай хүрэхэд тэгэн штэ. Гол үүрэг гүйцэтгэсэн. Яг тэр одоо гол өс учраас тэгээ яг тэр тоглолтын дээр тэнцснээс болоод одоо тэгээд нийлбэр дүнгээр 4-3-аар United финалд гарчихж байгаа хэрэг. Тэгээ яг ийм чухал одоо моментд өөрөө нөлөөсөн учраас те өөрийнх нь дотор жоохон ч гэсэн юм юу байсан байх. Нэг гэрэл хийсэн баха. Аргагүй тэр чи 10 жил одоо тэрийг тээж явж байгаа шүү дээ. Яг өмнө хэлсэнтэй амьд үлдсэн хүмүүст хамгийн хэцүү байдаг гэд. Тэгэхээр 10 жил тэр тээж явсан юугаа бүр зүгээр нэг өөр хуваар шүү дээ. Бүр тал багийнхаа өөр багийн нэр дээрээс шүү дээ. Бүр багийнхаа нэр дээрээс өөрөө тэр юу аврагын финалд гарах боломж гаргасан гоолыг оруулах гэдэг чинь тэр хүнд бол үнэхээр гайхалтай мэдрэмж гайхалтай цаг үе байсан баха. Тэглэв яах вэ? Тэгээд финалд гарлаа United. За финалд бас сонирхолтой үйл явдлууд болно. Тухайн финалд эсрэг талаас гарсан баг нь болохоор Португалийн Бенфика. За Бенфикад тухайн Португалийн шгшээ багийнхан ер нь тоглолдог байсан байгаа. Бенфика өөрөө бас айгүй том баг байсан. Ер нь бол Португалийн том баг. Одоо л яг ингээл нөгөө нэг шинэ ирээн болол те нөгөө нэг шилдэгүүд өөрөөр томтой багууд руу яваад болохоос Бенфика тухайд бүр үнэхээр том баг байсан. Тэгээ энэний нэг илрэл нь Португал өөрөө хүчтэй шгшээг байсан. 66 он дэлхийн аварга боллоо. 66-ны дэлхийн аварга дээр хагас шгшээд Англи Португал хоорондоо очраад таарсан. Тэр нөгөө хэд маань 2 жилийн өмнө хоорондоо очраад таарсан байх нь шүү дээ, тий.
Тэгэхээр яг энэ тоглогч нар зарим нь бол байгаа. Тэгэнгүүт United-ыг төлөөлдөг, Англиг төлөөлдөг Bobby Charlton, George Best тэргүүтээ тоглогч нар бол Англи бол байгаа. Эсрэг талаас болохоор Eusebio тэргүүтээ Португалийн шиж гарч ирж байгаа. Та бүхэн Eusebio хэрэг магадгүй мэдэхгүй бол бас Google дээр хайгаад үзээрэй. Португалийн домог за ёстой тасархаа тоглогч байгаа шүү нэр. Айгуу гой тоглогч. Тэгэд энийг ярахаас өмнө бас нэг зүйлийг хэлэхэд тухайн нэг цаг үеийн шилдэгүүдийг би зүгээр нэрийн дурдъя заяа. Одоо шилдэгүүд гэхээр нөгөө Баландер. 64 оны Баландер ийзээ. Денис Лов. За. Нөгөө нэг 64 онд United-ийн нөгөө нэг бусад багаас нөгөө тоглогчраад өгдөг. Одоо хандвэр ирсэн тоглогч. Хэмээд одоо тэгж хэлэх юм байна. Тоглогч. 64 оны Баландер. 65 оны Баландер. Eusebio. За Португалаас. За 66 оны Баландер Bobby Charlton. Charlton өөрөө. Тэгэнгүүт энэний араас бүр гоё. 68 оны Баландер George Best. Энэ нэг үеийн ривалууд байна те. Ер нь яг нэг цаг үеийн ста нөгөө нэг шигшээ агтаач тэр гал гаргадаг клубүүдийн хэмжээнд чигсээ гал гаргацсан нэг тийм тоглогч нар байгаа байхгүй. За тэгсэн чи яг энэ тэргүүтээ тоглогч нар яг чигшээгээ төлөөлөөд дэлхийн аврах дээр оролцоод тоглоод тэгсэн чи Eusebio 1 гол хийсэн чинь Bobby Charlton 2 гол хийсэн зөрүүлээд. Яа, галцуу. Тэгээд хагас шигшээ шатанд Англи хожоод тэгээ улмаар цаашаага финалд гараад 66 оны дэлхийн аврагт Англи төрүүлж байгаа байхгүй. Тийм түүхтэй. Тэгэхээр одоо тэр түүх одоо юу Европын аврагт давтагдах гэдэг нь шүү дээ тий. Тэр нь тэгэхээр зүгээр ингээд том зургаар харах юм бол Charlton тэргүүтээ, Busby тэргүүтээ United-ийн залуучууд те амлсан амлалтандаа хүрэх гээд ингээ гараад ирсэн чинь эсрэг талд болохоор тухайн цаг үеийн хамгийн том ривалуудын бас нэг л болчихж байгаа юм л та. Тэ нөө Баландерын ингээ төрсөлтдөг. Тэгээ 2 жилийн өмнө шигшээгаараа таарад хагас шигшээд бас хожигдсон. Нэгэн хорж артаа ярьж байгаа. Шартаа дотор нэг спортын тамирчны байгаа те би заавал гэдэг нэг тийм байгаа штэ. Тэгэхээр тэр өрсөлдөөнийг ч гэсэн илүү гоё амттай болоод өгсөн болоо гэж бас харж байгаа. Тухайн яг тоглолтыг. За тэгээд тоглолт маань нэг-нэгээр үндсэн цаг финал тэнцсэн. Финал. Европын аврагын лиг одоогор те. Нэг-нэгээр тэнцээд тэгээ нэмэлт цагт Kid, Best, Charlton гэсэн тоглогч нар 1-1 гол хийгээд. Яа. Нөгөө нэг Charlton явжлаа. Нөгөө нэг Best нь явжлаа те. Нөгөө шилдэгүүт явжлаа. Тэгээ 4-1-ээр United одоогийн аврагын лигийн цомыг өргөж байгаа. Тэгээ энэ Манчестер Юнайтед багийн түүгэнтэх бас хамгийн одоо гайхалтай түүхэн одоо тий бас хизээж мартагдчихгүй тийм аврагуудыг нэг гэж нэрлэгдэж болно те. Ягаад гэхээр энэ өөрөө яг 10 жилийн дараа тий одоо сайн хэлсэн эрхмүүд болон бидний зэний дурц эрхмүүд болон бас тэр маш одоо харамсалтай осоор нассан хүмүүсийн дурсгал одоо монголоор бол гигэн дурсгалд зориулсан гэж ярьдаг те. Яг тийм гайхалтай тоглолт болж тэр 10 жилийн дараа тэр одоо хэлсэн тэр сайхан залуучуудын хүсэж байсан мөрөөдж исэн тэр цомын одоо амьд үлдсэн хүмүүс нь авчирсан энэ бол гайхалтай юу болсон байгаа. Тэгээд том болсон байгаа. Тий. Тэгээд тэр шигшээ тоглолтод болохоор Bill Fox бас тоглосон. Тэгээд Bobby Charlton өөрөө тоглож байгаа. Тэгэхээр яг нөгөө нэг тухайн 10 жилийн өмнөх хүн хэцүү байдлаас гарч ирсэн тоглогчдын төлөөлөл нь хിവэрэ тэр талбай дээр бас байсан. Тэгээд тэр хоёр ингээд хамтдаа ингээд цом бариа явж идэг бас зураг байдаг байхгүй. Тэгэл тэр зураг мургийг хараад дараа нь бас Bobby Charlton өөрөө тэгж хэлсэн юм байна. Өө яг л тэр тоглолтын дараа ер нь бол сэтгэл онгоогоо явуулсан шүү дээ. Тэнгэр цэглэмж байгаа юм шиг. Тэгэхээр нөө төрөний хоёлыг ярьдаг шиг айгүй олон жил нөө буглцсан. Тэгээд бугалгаас гадна маш олон одоо хүнд ачааг үрж байгаа тий харагдахгүй маш олон ачааг үрж байгаа шүү дээ. Тэр олон хүний итгэл найдвар тий хүн тэгээ одоо энэ чинь Англичдын Европын лигийн багууд ч ямар амар өрсөлдөөнтэй байлээ. Дээрээс нөгөө нэг үзэгч фэнүүдийн одоо тий дарамт шахалт ямар их байдаг вүлээ тий. Тэр бүхний дараа яасан болохоор үнэхээр сайхан болсон байгаа л та. Манчестерийн фэнүүдийн хувьд энэ бол хараа эсрэгээр маш гайхалтай дүүх болж хуурсан баг тийм үү. Тийм. Тэгээд сүүлд нь ч гэсэн бас нөгөө Bobby Charlton хэлж байгаа. Миний амьдралын хамгийн үнцэнтэй ялтал. Тэгэл тэн тоглож байгаа тоглогч нэгдүгээр ингэж хэлж байгаа бол эсрэгээрээ тухайн фэнүүд магадгүй одоо цаг үеийн фэнүүд бүх цаг үеийн United-ийн фэнүүд энэ түүхийг бол ер нь бол бүгд мэднэ. Тэгээд одоо ч гэсэн дэлхийд даяараа 2 сарын 6-ны өдрийг яг одоо эргэн санах өдөр болгон
дурсдаг. Тийм. Тэр нөгөө нэг түнэлдээ те түнэлдээ нөгөө нэг бүх одоо тухайн ослолт орсон үеийн бичлэг нь зураг мураг те нөгөө нэг түүхэн одоо юмнуудынхаа ингэж яадаг бол мөн дээрээс нь өөртөөхөө ордондоо яг тухайн осол болсон цагийг заасан цагийг барилуулж одоо тухайн үе мөчөө тухайн одоо үеийг одоо тоглолт үзэж байгаа хүн болгон тухайд санаж ордог гэсэн тийм утгатайгаар сананд дурсдаг ийм үйл явдал байсан байна. Тэгээ нэг юу гэдэг штэ. Чи анзаарчсан бол United-ийн фэнүүд одоо Монгол дахь фэнүүд шүү дээ. Профайл дээр хүртэл 2 сарын 6-ныг яг тэр цагны чин зургийг тавьдаг. Яг нэг ингээ 24 цаг яг тэр 2 сарын 6-нд тавьдаг. Тэгээд энтэй холбоод бас нэг зүйлийг зүгээр үзэгчтэй сонирхуулаад хэлэхэд Манчестер Юнайтедыг чи өмнө нь яг ийм товчлолоор ер нь юу гэж дууддаг сонсдог байсан бэ? Маню л гэж сонсож байсан шүү дээ. Маню те. Ер нь бол хүн болгон маню. Маню гэж дууддаг нь энэ үйл явдалтай холбоотой юм байна. Би бас ингээд судалж үзээд энэ ямар эвгүй бэ гэд яг бодчихсон байхгүй. Юу доромж утгаараа юм уу? Доромж утгаараа. Доромжтой бүр үнэхээр эвгүй зөө. Маню онгоцонд суусан. Маню дахиж хизээч эргэж ирээгүй гэж дуулдаг. Эсрэг багууд нь. Яг тэр одоо эсрэг тоглож байгаа нөгөө нэг rival багууд нь те нөгөө нэг дербинууд нь яг United-тай тоглохдоо энэ дууг дуулаад уртаас нэг орилдог байгаад та. Ямар юу юм бэ? За тэгээд бас аргачихгүй юм уу гэж бас амар фанатууд ч тэгээд энэ чинь 50 өөрөө 68 он тий бас ингэж хүмүүсийн бас ухамсар ямар байсан юм бол одоо сайн мэдэхгүй л дээ. Тэгэхээр бас гэтээ одоо ингэж хэрвээ тэгвэл одоо хүртэл ингэ нүрэлжтэй юм. Одоо гэхдээ яг хав миний бодлоор зарим одоо хөлн хүмүүс сонирхч нар бол мэдэхгүй баг. Яг энэ ажилтай холбоотой гэж. Заримдаа мэдэхгүй дуудаж байгаа. Заримдаа бол үнэхээр албаар дуудчих бас магадгүй л дээ. Би бол тэрийг өстө үнэхээр яг таашгүй. Ямар хүний зовлонгоор жаргал хийж байгаа юм муугаас сонсогд юм бэ те ер нь. Гэтэ ер нь эйгүү байгаа зү. Эйгүү шүү дээ онгоцоо суугаад ирж ирж чи хайшин тэр насаар цун хүмүүсийг хүндлэхгүй. Тэгээд угаасаа тухайн одоо нэг Шотландын, Английн, Британий фэнүүд ч бас чанга штэ. Тэгээ одоо ч баг байгаа штэ. Тэгээ одоо ч байдаг штэ. Тий. Тэгэхээр яг л муу готтой байна. Доромж утгаар хэлдэг. Гэтэ яг нөгөө нэг фэнүүд нь бол энд тэнд яг одоо тэгж дуудаж байгаа хүмүүст бол тайлбарлаа явт юм лээ. Тэгээ өөртөө ер нь бол юу гэдэг United гэх юм уу? Manchester United эсвэл United. Эсвэл нөгөө нэг товчлж бичгтэй нөгөө UTD гэж бичдэг. Man UTD гэж бичдэг. Тэгвэл одоо энэ зарим хүмүүс ч бүр товчлжтэй меню гэдэг. Зарим мэдгүй хүмүүс бол мэдгүйгээр менюгаар явдаг юм дээ. Наад шиг тоохгүй меню гэж явчихдаг хүмүүс бас байдаг юм байна. Тэр нь бол яг гол яг тэр үнс нь яг энэ харамсалтай хэрэгтэй болохоор юм байна. За тэгээ өнөөдөр сонирхч бүхэндээ хөлбөмбөгийн бас спортын түүхэнд болсон харамсалтай бас хойшоогоо тэр цаг үед нь үргэлжлэх тусмаа бас нэг юм сургамжтай юм шигтэй. Одоо жишээ нь зүгээр яг амлалтандаа хэрхэн хүрэх вэ, хэрхэн тууштай байх вэ гэдэг талаар зүгээр яг юм түүхийг та бүхэндээ хуваалцлаа. За тэгээ энэ түүхтэй холбоотой бас онгоцны ослууд гэдэг онгоцны одоо спортын томоохон багуудад одоо тохиолдсон харамсалтай онгоцны ослууд дугааруудыг бид нэр өмнөх дугаараар дээр ярьсан байгаа. Та бүхэн манай YouTube сувгаас ороод спортын босон явдлууд гэсэн тэснээс ороод үзэх боломжтой. Мөн дээрээс нь бид нэр 7 хоног болгон зөвхөн одоо хөл бөмбөг сас бөмбөг гэлтгүү те спортын ертөнцид болж өнгөрсөн бид нар аль хэдийн мэддэг гэрнэ яг цаана юу болж гисэн тэр түүхийн ард юу болж илүү ухаж тайлбарлаж та бүхэнд бас сонирхолтой байдлаар хүрхийг хичээх болно. Тэгээд сонирхч та бүхэн маань бас ямар түүхийг бид нараар бас яриулж судлуулахыг хүсэж байна бас комментэд бас бичээрэй гэж бас хүсэж байна. Тэгээд мөн өтөр 7 хоног болгоны за пүр гарагт 19 цагаас та бүхэндээ төрөл бүрийн спортын түүхэнд болсон сонирхолтой явдлуудыг янз бүрийн өнцгөөс тайлбарлаж хүргэх болно. Үзэгч та бүхэнтэйгээ эх 7 хоногийн шинэхэн дугаараар уулзах хүртлээ. Түр баяр та.